Дугуун зугуун галтарж ирээд мөрөгчих гээд идэг. Тэгээ бид нэр болгоомжтой явахыг хүсэж байна. Энийг яаж янзлах юм бол байна? Би хичээлд явах гад намын тавиур тэгээд харандаа өнгийн харандаа шинээр авсан дайнч аваад тэргийг хэрэглэе гэж бодсон боловч хичээл ороогүй. Юу нь хүүхдүүдтэй багш туслаж гой гулгах гоё л доо тэгтээ гоё яана. Гой гулгах гоё хүүхдүүдээ ирээд гулгуулъя гэж хүсье. Миний дүүгийн нэрийг хэн гэдэг? Танад уу юу? Миний дүүгийн нэрийг хэн гэдэг? Мэдгүй. Нэрээ хэн гэдэг? Уусалт. Жагна анина. Хөө жагна анин. Хаанд та хаач. Хөөй хаач мэ. Жагна анин. Ой. Дэш хараа дэш хараа. Жагна. Жагна. Хөөй жагна. Жагна жагна. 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 Дэш дэш дэш. Жагна. За цагаад өгдөө. Чамаг хараа инээхээс өөр арга байхгүй. Мэднэ. Чи хэдэн настай юм бэ? Рүү настай яг та ойлгохгүй гээ. Барай хин идсэн? Анаар идсэн үү? Итгэл идээгүй юу? А? Чанга илдэ? Идээгүй юу? Барай ерөөсөө идээгүй юу? Анаар л идээд байсан үү? Итгэл идээгүй хүүхдээ үү? Идээгүй юу? Итгэл барай идээгүй. Тэгээд ингээд ам ам нь юм хөөрхөн болсон. Тэгсэн мөртлөө барай идээгүй аа гэж. Тэг наашаа хатаа идэглээ. Итгэл барай идээгүй юу? Чи яагаад хичээлээ хичээл юу тэрийг надад дахиад хэлтэй. Яасан юм бэ? Хм? Би дайлчгаад байна. Дайлжгаад байна яагаад? Яагаад юу вэ? Ха? Цаанаасаа тэгээд Цаанаасаа яагаад байна гэж? тэгээд ханвар санагдаад. Та бичин гэдэг байхгүй юу? Тэгж чад бүр их бичдэг шүү дээ. Тэгээ чиний хөл гарны сууг өвдөн гэж алийг хэлдэг? Хаагур өвддөг. Гүйл мөл амар өвддөг юм билээ. Тийм үү? Юм бичгээрөө. Тий. Тэр би ямар ч хийсэн ажилд ороод хар багаасаа нэг ямар ч хийсэн нэг хэдэн мэй мөнгө олё л доо. Тэгж чад нэг ахта машин авч өгөө. Көдөр хийсэн гэнти бэлдэг барнаар байна бэ ахта. Оо. Манай хаан машин дуртай. Хэн загнасан чамаг? Аян шүү. Аяны шувуу. Аян шүү. Аяны шувуу. Аян шүү. Ямар юм аа? Аян шүү. Мамхтай. Наа гар мараа яачаад байгаа. Аян шүү асуусан. Аяны шувуу. Үгүй аян шүү. Аюу шувуугоос үү? Аюу шувуугоос болж байгаа гэж үү? Аян шүү өгөөж болж байгаа. Аюу шувуугоос үү? Тий. Яасан аюу шувуу чамаг? Танси. Тэгээ чи тэр нь чи уурлаад байгаа юм уу? Тий. Та юу юу бэ нэг үү? Юу бэ нэг үү? Чи инээд тарагдаад байгаа юм чи. Үгүй. Тэгжээж гусуурбаа чи. Үгүй юм бэ танси. Тэгдгээр юу зарах юм уу? Нэ кай. А ан. Чаад руу камонгорн. Блаа цаади. Илэн зар яах юм? Блаа анти. Чи таймгахгүй юу? Та та та. Анти. Сургалтын. Ата ата. Чи тэг яг зарах юм уу? Таны. Гараа тавьж байгаа. Яа сурдын бэ? Бэлгмэ. Биш айгүй баг. Миний хөрөс ядахгүй байна. Маа жижиг нь аль юм бэ? Нэр нь яах вэ? Тэр. Чи том болоод ер нь яг ямар мэргэжилтэй болох юм? Авраг. Авраг болно. Авраг гэж мэргэжлээ. За ирээдүйн их авраг хэлсэж. Хоёр энийг яах вэ? Нааш тавьчих. Чи одоо ер нь одоо улс их орны талаар ер нь бодсон бодол санал байдгүй. А? Улс их орны талаар бодсон бодол байна уу? Байна. За. Юу гэж бодчих? Би улсын дээр чи ажилтан хүмүүс ажилтан хүмүүс нь цагаан дээр болж байна. Ажилгүй хүмүүс нэгэн дээр өвч байна өө. Энэ 76 алгаж ажилттай байх юм бол улс өчгөж юу юм байгаад юм биш та. Сургуульд орох гоё юм уу? Гоё байна. Битээ уйл та онц сураарай заяа. Эмээ вамдаа шүү. Яа тэ? Заасан шүү. Юу гинэ? Заасан шүү. Давар дурч юм уу? Би наа цогцогч хагалгаа би очиж шүү. Чим орч чадах юм уу? Чадна бэдэн. Тэр нь хин юм? Нэг үжин. Яагаад үлсэн? Яагаад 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 байгаа юунаас айсан? би гоодэд яагаад Ийм олон найзуудтай одоо гоё биш байна уу хичээлд явах? Цэцэрлэгт явдаг байсан уу? Явдаг. Цэцэрлэгээс нь гоё биш байна уу? Аавынх нь нэр хин гэдэг юм? Аавыг нь гэдэг юм. Госоо. Тэгээд би сургуульд орсондоо маш их баяртай байна. Тэгээд хоёр дүү маань маань ээж маань гарч байгаа. Тэгээд наа маань маш их олон мөнгө олж байгаа. Тэгээд би маргааш намайг багш маань хэдэн цагт ирээрэй гэсэн билээ. 3:50 гэсэн билүү хэд гэсэн билээ. Би мартчих. Тэгээд нөгөө намайг бас штэ хичээлээ хийлгэн хичээлээ хийгээрэй гэсэн. Тэгээд би сургуульдаа он сурна. Чи ангийн хатман юм уу? Тий. Яа яа яаж хатман болсон? Өөрөө ээж аав надад тааж өгсөн. Үу тийм үү? А? Би харамсна гэж юу? Яагаад? Чи хайчих байгаа. Хаашаа? Гэрээсээ явж болдё. А? Тэ чи ингээд миний хувцсыг өмсөө явах гэж юм уу? Тэхүү? Тэ жоохон хүчээр салчганаа да. Явлаа. Ээ, явчихж байгаа юм ээ. Халын удаа богсон. Надад би хадлаа нутгаар үлгэн минь гэдэг ододог. Зингэл маань боолсон хажийн баяла дэлдээд дэлэлтэй нутгаар дидэл вахтааргэд үлээ захайталгэн үлзээ гэд агаа юмжиг өнөлөнгүй дагн дагнагтад элэг төлмийн ниндэд алгүй алиг төлмөс арын нүүдийг болодаг.